Ардчиллын цувралаас. Ерэн оны зоригтнууд. (1989 оны 12 дугаар сарын 10-нд нийслэлийн залуучуудын соёлын төвийн үүднээс гараагаа эхэлсэн ардчилсан хөдөлгөөн өдрөөс өдөрт хүчээ авч эгнээгээ мянган дэмжигчдээр тэлсээр байлаа. Гэсэн хэдий ч 1989 оны өвөл, 90 оны хавар тэр чигээрээ шин залуу улс төрийн хүчнүүд эрх баригч дэглэмийн хоорондын хүч тэнцвэргүй тэмцэл өрнөсөн сар өдрүүд байсан юм. Хэзээ мэдгүй нуран унах гэж байсан дарангуулагч дэглэм сүүлчийн хүчээ шавхан өөрчлөлт шинжиллийн давлгааг тогтоохыг эрмэлзэхийн зэрэгцээ бүхэлдээ тэдний мэдэлд байсан хэвлэл мэдээллийн цөм хэрэгсэл улс төрийн шин залуу хүчнүүдийн тэмцлийн зорилгыг гутаан харлуулахыг оролдож байлаа. 1990 оны 3 дугаар сарын 4-нд Монголын ардчилсан холбоо, ардчилсан социалист хөдөлгөөн, шин дэвшилт холбоо, Монголын оюутны холбооноос эрх баригч дэглэмд хандан улс төрийн томоохон шаардлагуудыг тавилаа. Харамсалтай нь тухайн үеийн эрх баригчид тэдний шаардлагыг урдын адил хүлээн авсангүй. Ингэх нь угаас гэм биш зам байсан юм. Харин энэ удаад тэмцэгчид зүгээр нэг хариу шаардаад суухыг хүссэнгүй. Тэмцлийн хамгийн хурц хэлбэрийг сонгон тууштай хөдлөлөө. Яг ямар хэлбэрээр тэмцлийг үргэлжлүүлэх тухайд Монголын ардчилсан холбооны удирдах байгууллагын гишүүд удтал маргалдсны эцэст нэгдсэн шийдэлд хүрчээ. Тэр нь Монголын түүхэнд анх удаа улс төрийн өлсгөлн зарласан явдал. 2 сарын 18-нд их хурлдаад шаардлага тавьснаас хойш ингээд 3 сарын 4-нд нэг том цуглаан хийсэн. Ялалтын талбайдаар хийгээд тэр цуглаа явсаар байгаад ингээд скватрын талбайдаар ирээд энэ скватрын талбайд өөрсөн том цуглаан болоод тэгээ шаардлага хүчгийг гардуулсан ардын хурлын тэргүүлэгч гишүүн үйлдвэрчний төв зөвлөлийн дарга Лувсан цэрэн гэдэг хүн тэр шаардлага хүчгийг хүлээж авч ирсэн. За ингээд одоо 3 хоноход ямар нэгэн хариу ирээгүй телевиз нам засгийн үнийн сонингаар бол ерөөсө тасралтгүй нэг ширхэг одоо нааштай одоо тийм гэрэл гэгээтэй юм байхгүй. Байнга л одоо даварсан залуучууд хэтэрсэн улсууд буруу одоо юу гэдэг юм тийм ээ. Ерөөсө буруутгсан бүхэл юмыг хийсэн ийм юм явдаг байсан. Тэгээд энэ одоо зөвхөн хурал хийгээд, зөвхөн цуглаан хийгээд, зөвхөн шаардлага тавиад энэ ерөөсө явахгүй юм байна. Одоо цаашаа яах вэ гэдэг өөрөөр хэлбэл тэмцлийн хувьд тийм мухардмал байдалд орж ирсэн. Тэгээ харчсан бол ингээд нэг 7 хоногт нэг удаа цуглаан хийдэг. Нөгөөдөл нь бол нэг юм хэлэхгүй хэлдэг. Ингээд байгаад ах юм уу гэдэг асуудал. Яг улс төрийн тэмцэл хийж байгаа байгууллагын хувьд бол дараагийн алхам юу вэ гэдэг нэг ийм одоо зүйл тулгарсан байна. Тэгээ энэ нөхцөл байдлыг бид нэр авч хэлсэн. Тэгээ энэ одоо энэ далайн ээж зах гэдэг байгаа. Энэний хажууд энэ байшинд энэ монументал чимгэлийн үйлдвэр гэж байсан. Манай цэгмэд гэдэг манай ерөнхий зохицуулсан зөвлөлийн шүү уран баримлч цэгмэд гэдэг ажиллаж байсан тэрний тэнд цугладаг тийм байсан. Тэгээ тэнд бүгдээрээ цуглаж ирсэн. Олон санал гарч ирсэн л та. За тухайлбал одоо зөвхөн гороолох санал анх тэгэхэд гарч ирсэн юм. За хичнээн гороолоод эн чинь жагсаал цуглаанаас ялгаагүй болчихно. За тэгээд зарим нь улс төрийн өсрэлт гэж юм хийж байгаа юм. За тэр нь юу гэдэм бэ гэсэн. Ингээл нэг 300-400 хүн л скватрын талбай дээр засгийн газрын ордноор хараад ингээд байнга өсрөж явах юм байна л та. Ингээд байран дээр ингээд өсрөөд тэгэл тэр хэд нь ядрангууд дараагийнх нь ингэж орж ирээл ингээд бие бинийгээ сэлбэх маягаар ингээд ерөөсөө зогсоо зайг өсрөе. Тиймээ тэгэхээр энийг бид нар бас бодсон. Тэр өсрөд гэдэг бол зарим ялангуяа Африкийн оронд хийдэм байна л да. Тин чи баян хөдөлгөөнтэй өсрөж үйдэг л улсууд эсэргүүцлийн илэрхийлэгтэй ч гэсэн зурагтаар бид нар харж л байдаг өсөрж л байд юм байна лээ бас. Тэгэхээр тэр үл хүний бөөрийг маш түргэн муудгадаг. Ер нь их тийм эрүүл мэндэд их тийм хурдстайгаар нөлөө үзүүлдэг. Их тийм аюултай хэлбэр юм байна. Бас монгол хүний сэтгэлгээнд бас нийцэхгүй юм болов уу гэж ярилцж байгаад болж ирсэн юм. Тэгээ нөгөө талаас машинуудыг авчираад сигнал дуулъя тийм ээ. Тасралтгүй сигнал дий. Эсвэл бүгд ингээд нэг төмпөн шанаага бариад ингээд цохий чимээ гаргаад ингээд 24 цаг ингэж чимээ гарах эсэргүүцэл ингэж ийм маягаар эсэргүүцэл илэрхийлье гэдэг. Тэгэхээр тэнд ч ямар хувийн машин ч гэж байсан биш хүн амтны машинд ажилладаг нэг такси ганц хоёр явж исэн. Тэгээ энэ бас нэг тийм оновчтой хэлбэр биш байна гэд. Тэгээ ингээ байж итэл одоо энэ Хадбаатар шиг сан тий одоо манай Монголын арц холбоонд
одоо хамгаалтын албаны дарга гэж одоо бид нэр ярьдаг байсан да. Тэр өсгөлэн зарвал яасан гэдэг асуудал тавьсан юм. Одоо тэр хүн үед нөгөө нэг Чарльз Хайдер гэдэг нэг Америкийн нэг профессор эрээг нэг огцор гээд юуны талбайд ч үлээ цэцэрлэг түрээлэнд өсгөлэн зарлаад өчнөө хоног өрсөлдөж байна энэ төргээд тэрийг манай телевизээр айгүй хүчтэй явуулдаг. Тэгэл одоо байсан тэр одоо медиа бас ямар нэг хэмжээгээр ийм хийж болдог гэдэг л ойлголттой тэр үеийн хүмүүсийн үед төрсэн юм шиг байгаа юм. Түүнээс ч одоо ингээд ийм тэмцлийн ийм хэлбэрүүд байдаг гэдэг мэдчихсэн хүн биднэрт ерөөсөө байхгүй. Тэгээ би одоо утгатай би эргүүлцүүлээ бодоод тахтар Чарльз Хайдраас л ихтэй юм шиг байна. Тэгээ ерөөсөө тэр нөгөө Америкийн профессор шиг одоо улс төрийн өсгөлэн зарлаа сууя л да гэдэг. Тэгээ эсрэг байгаа тэн дээр хүссэн. Ерөөсөө тгий. Одоо хамгийн одоо хурц арга хэмжээ авъя гэж. За тгийгээ тэг хин суух уу, яаж суух уу, хэдүүлээ өсгөх үү гэдэг асуудал яриад гарч ирсэн. Тэнд чинь бас тэр Монголын чимгэлийн үйлдвэрт бас түүхэн үйл явдал болсон. Ардчиллын холбооны тэр 2 сарын 18-ны их хурлын урд орой бас хуралдсан тэнд. За ингээд намаа зарланаа, нам байгуулахаа зарлана. Тэгэхээр нэг хэсэг нь намаа аваад явна. Улс төрийн тэмцэлд орно. Бид нар соёлтой улс төрийг бий болгоно. Засгийн эрхийг аваад явдаг болно. Нийгмийн шудраг осны төлөө хөдөлгөөн ардчилсан холбоо хэвээрээ бай. Энийг нэг хэсэг нь авч явна. За ингээд хин холбоонд үйлдэж хин нам руу орох уу гэд яг тэр Монголын чимгэлийн үйлдвэрийн байшинд бас урд ороо хурлын урд ороо жишээлх юм бол ингээд хоёр тишээ хуваагдчихсан удаатай юм л да. Тэгээд яг тэнд дахиж тийм хурал болоод хэн өлсөхгүй гэдэг асуудал яриад. Тэгээд энэ дотор бол за ер нь одоо ингээд өлсөө суулаа гэж бодоход энэ нөхдүүд одоо хүлээж аваач үлээ өгөөч үлээ хэдэн хоног суух юм. За тэгээд тэрнээс болоод янз бүрийн одоо мөргөлдөө зөрчил гарах юм бол амнаас тэгээд цаашаа бол энэ одоо төсөөлөхөд бол ингээд дотор төгшөөртэй л байсан та. Одоо юм аюул болно. Аюул ирнэ те. Тэгээ яах вэ гэхэд энд дээрээс гэр бүлгүй хүмүүсээс эхлэе гэдэг юм яриа гарч ирсэн. Ардта татлаа төлөхөө баг та. 3 сарын 6-ны орой юм байна. Монголын чимгэлээ. Тэгээ одоо тэр үед гэр бүлгүй хүнээр байсны нэг нь одоо шилэх юм бол би. Тэгвэл энийг бүгд саналаар болоо шүү. Нэгийг алуудахгүй гэдэг. Тэгээд ингээ гараа өргөсөөр байгаад юм тийм болоод тэгээд 10 хүн болсон. Ерхий зогсоолгоцсон үлээ. Тэгээ бид 10 өснөө гэд. Ингээд өсгөр юм болоод за бусд нь бол одоо ингэ зохион байгуулна энийг хамгаална одоо тэгн ингээд 10-аас илүү хэрэггүй. Өшөөснөх олон хүн тэр тухайн үед нэг хайхтар гараагүй маа. Тэр нь 10 байхад болно. 34 хүнээс 10-ын үлсэн. Тэгээ бусд нь хамгаалтаа гарна. Бус төрхийн ингээд. 1990 оны 3 дугаар сарын 7. Оройхон Сүхбаатарын талбай хэдэн мянган хүний хөлд дарагдлаа. Талбайн төв хэсэгт эрх баригчдад хатуу шаардлага тавин өлсгөлэн зарласан 11 залуу жиндүү цардмал талбай дээр өмссөн хувцастайгаа шахам бие биеэ налан сууцгааж байлаа. Өмнөх өдөр нь өлсгөлөнг энэ өдрийн 12 цагт эхлүүлэхээр товлсон боловч уван суван цугласаар 14 цагийн орчимд албан ёсоор эхэлсэн нь тэр байлаа. Урд нь ийм зүйл огт үзээгүй болохоор сонирхсон, сонжсон, илт дэмжсэн, эгдүүцсэн тэр бүхэл өдөөн хатгсан хүмүүс олноороо өлсгөлэн зарлагчдыг бүчиж байв. Тэдэнд хандаж өнөөх өлсөгчд Монгол ах дүүнараа хэмээн эхэлсэн хувилах машинаар олшруулсан ганц хуудас сонор дуулгыг тарааж өгчээ. Тэрхүү сонор дуулгад Монгол Ардын хувьсгалт намын төв хорооны бүрэлдэхүүнийг өөрчилж, намын үйл ажиллагааг засаг төрөөс тусгаарлах, Монгол Ардын хувьсгалт намын онц их хурал хуралдуулах, улс төрийн бүх хүчин тэгш эрэхтэй оролцсон үндсэн хууль, сонгуулийн хуулийг баталж, ардын шин төрийг ардчилсан сонгуулиар сонгох, ардын төр хурлыг байгуулах хугацааг тус 3 дугаар сард багтаан тогтоохыг албан ёсоор шаардаж, Монголын ардчилсан холбооны ерөнхий зохицуулах зөвлөлийн 10 гишүүн өлсгөлэн зарлж байна гэжээ. Энэхүү 10 хүн бол Бат-Үүл, Бат-Цэнгэл, Бат-Билэгт, Бошигт, Галсан Дорж, Дорлогжов, Жавхлант, Нинж, Эрдэнэбат, Энхбаатар нар байсан юм. Энд нэг сонин тохиол бий. Тэр үед шинжлэх ухааны академийн философи, социолог эрхийн хүрээлэнд эрдэм шинжилгээний ажилтан байсан оюун билэг хэмээх залуугийн зураг нь тэр хүн үед олдоогийн улмаас анхны тэр түүхэн сонор дуулгад зураг нь ороогүй гэдэг. Хэдийгээр тиймч Мойбогийн оюун билэг хамгийн идэвхтэй тэмцэгчдийн нэг байсан нь түүхэн үнэн юм.
Харин өсгөлөн зарлахаар Сүхбаатарын талбайд хамгийн түрүүн ирсэн зоригтн нь 27 дугаар авто баазын засварчин Дашторжийн бат бэлэг байжээ. Тэгээ маргааш 12 цаг гэхэд улс төр өсгсөн эхэлнэ гэж тарсан. Тэгээд би гэртээ очичоод 6 цаг гэхэд очиод ороод тэр 7-ныхоо өглөө шүү дээ. Тэгээд нэг гэртээ нэг 7 унтах гэсэн унтч болдгоо. Тэгээд 7-8 цаг өнгөрөөд би яасан чи манай ээж эмч байсан. Миний аав өнгөрөөд удаагүй байсан. Тэгээ ээж минь би одоо ингээд улс төр өссөн зарлах гэж байгаа маа гэж чи манай ээж эмч хүм залуудаа эмч хүн байсан учраас за минь нэг гизээ цэвэрлэе. Тэгээд гизээ 3 литр сотоос цэвэрлээд ингээ гарсан. Тэгээ гэрээсээ. Тэгээд хүн даардаг юм аа минь хөө ерөөс хамгийн гол нь дулаан авцлгээд хамгийн би тэгээд вилтгэж эхэлж байгаа юм. Эсгийн хутал тэгээд дархны нэхий хар юу бикэж марк юу өмсөд тэгээд дархны нэхийг нэг лоос тавиад тэгээд хамаг зулгаан л хувцсан өмсө хөвөнтөө өмсөмсөд ингээд гэрээсээ гарч нэг дүүгээ дагуулад 11 цаг үед гарч. Тэгээ 12 цагт хамгийн ирсэн чинь 11 цаг өнгөрөөгөө талбай дээр ирсэн чинь хэн ч байдаг. Тэгээ хүлээгээд нөгөө одоо Арсан намын төв байр болсон тэр намын байрны үдэнтэй суусан чи одоо ингээд жавхлан дээр манай 5 нөхөр ирсэн. Бид нар тэгээ яач юу чи инээ дээрээ болоод ингэсэн чинь одоо жавхланд тэгж ирсэн. Иш чамсын жавхланд. Тэгээд инкватор. Тэгээд хэн Бацэнгэл Эрдэнэт. Тэгээ би ингээд бид тавуулаа ингээд 2 цаг хүртэл хүлээлээ. 2 цаг болох шахлаа. Тэгэхээр ноёдвол за ерөөсөө нэг доороо нэг жоохон дэвсэл тэгэл тавуулаад Сүхбаатарын талбай дээр очиод бид тавуулаа анх өсгөлөн одоо ерөнхийдөө эхлүүлсэн гэхүүд одоо би бол өөрөө эхлүүлсэн гэж болно. Тэр орой 7-ныхоо оройноос эхлээл ерөөсө талбай үйл дүүрсэн. Тэгээд нэг тууз татчихад тэр туузны цаагаар биднийг дэмжиж байгаа улсууд эрцгээж исэн. Тэгээд биднийг сэтгэл санаагаар дэмжиж шүнжэнгөө хонож исэн улсууд. 90 очинд байсан байх. Тэгвэл ямар ч байсан өглөөний 5 цагт ч гэсэн биднийг тойроод бидэнд одоо сэтгэл санааны дэм өгж байгаа хүмүүс бол дүүрэн л байсан. Өдрийн цагаар бүр ихсэж байсан. Тэгэл тэр дундаас ч бас бидэнд чинь заавар зөвлөгөө өгөх ярих туслах иймэрхүү юмнуудыг их л хэлж байсан. За нөгөө талаас бас яг эсэргүүцэж байгаа хүмүүс бас олон байсан. Тэр чинь яг Мартин 8 дөхөж байсан. 90 онд ч бас манайх чинь Мартин 8-аа тэмдэглэдэг бүх нийтийн баяр байсан. Сүүлд нэг хэсэг 90 онд чинь тэмдэглэгээ болоод одоо буцаад тэмдэглэдэг болж байгаа болсон байгаа. Тэгэхээр нэлээ халамцсан хүүхнүүд энэ төр ирж хашгиралдаал та нар бидний баярыг одоо өмүүлээ гутаанд оромжллоо. Өөр өдөр баярын дараа болохгүй яасан. Ер нь та нар яагаад өсөж байгаа юм? Тэр гэдэл тийм ээ. Тэр яг аргагүй бас нэг улс төрийн зорилго агуулгыг ойлгоогүй. Зүгээр сайхан өөрийнхөө баярыг тэмдэглэл явж исэн л улсууд байсан баг. Тэгэл 8-ны өдөр бол үндсэндээ өсөглөн бол нэг тийм яг л жигдэрнэ гэхүүдээ тийм ээ. Жигдрээд ингээд нэг ерөнхий мэдээлэл цацагдсан. Бид ер нь яаж бие авч явж явах ёстой юм гэдэг ойлголттой ч болчихсон. За нэг сайхан чихэртэй бүлээн суух юм байна. Хит ихээр ууж болохгүй юм байна. Ойр бас шээс хөрн шингэн алдах баян ч юм уу тийм ээ. Хөдөлгөөнөө багасгах ёстой юм байна. Ягаад гэвэл чинь хит их хөдлөх юм бол одоо дулаана өөрийнхөө эрч хүчийг алдна. Хит ус дулаана алдснаас бол төргөн одоо биеийг муудах, хууч өвчин хөдлөх иймэрхүү байдал бас гардыг байна гэдэг ойлголттой болоод ирж байгаа. Тэгэл 7-ны 8-ны өдөр ингээд нэг харсан чинь манай Батуул бошихт энэ төр тамхи татаад сууж идэв. Тэгэхээр би тэгсэн. Гэхдээ та нар тамхи татчих яах гэдэг юм гэсэн. Гэхдээ тамхи татахгүй л үнэхээр болохгүй нэ гэдэг байхгүй. Гэхдээ та нар байл да. Та нар амь насаараа дэнчин тавь. Амиа золиослоо энэ хувьсгалын үйл хэргийн төлөө, ард түмнийхээ төлөө та нар ч амь насаа золиослоо гэж ярьцгааж тохирж ирээ гэж дээ. Тэгчээд нэг тамхи дийлэхгүй байх та нар яа дээ. Тамхи хай бити татсан. Нэгдүгээр ч муухан харагдаж байна. Хоёрдугаар ер нь бид бол юу ч хэрэглэхгүй те. Наа чи ер нь тэгээд хоол идэхээс ялгаа яваа тамхи татна. Бас нэг хэрэглээгээ та нар хангаж шít. Бид нар наад захын зүгээр усныхаа хэрэглээг ингэж бариал тэгэл энэ өсгөлөнгөө юу яа өргөжлүүлье гэд тэгэд нэрээ тийм шүүгээл бас миний үгэнд ороод тамхи унтрааж ирсэн. Тэгэл бидэнд бол хоорондоо ярил бид нар өөр сонголт байхгүй. Нэгэнд бид сонголтоо хийгээд ингэсэн юм чинь ийм өсгөлөнгөө зарлаад байж байгаа юм чинь ямар нэгэн тэр илүү дутуу одоо тэгээ тамхи татгаас ахуулаад ийм нэг ямар нэгэн тийм илүү хэрэгцээ байхгүй шүү.
усаа авгаал тэгэл одоо өсөглөн бид одоо хэн одоо хэдэн хоног тэсгүү гэдгээ бас өөрснөө дотроо төсөөлөхгүй л байгаа шүү дээ. Хэн ямар хууч өвчтэй юм мэдэхгүй. Тэгэл дотроо л бодж л бас ярьцгаагаал за хэн маань одоо төрүүлж хэнийх нь бие муудах бол да яах бол да гэж бодж л байсан. Нэгэнт л бид ингээд эрс шийдэмгийн өөрснөө ухамсартай юм шийдэл гаргасан юм чинь минийхээ эцийг хүртэл үзье. Хэн маань ч гэсэн төрүүлээд бие нь муудаад хэн маань ч гэсэн одоо ингээд одоо амин эрсдэх юм бол одоо бид тэр хүнийхээ төлөө бас өсөглөнгөө бол зогсоохгүй дуусталт нь хүртэл явна. Өөрснийхөө тавьсан шаардлагыг одоо биелүүлэлтэн ингэж тэмцнэ гэсэн ийм л зорилготой, ийм л бодолтой хоорондоо ч энийгээ ярьцгаагаал тэгж байсан. 7-ны өдөр бол 8-ны өдөр улаан загалмай нийгэмлэгээс нэг түргэний машин гэж бидний бас даралт маралтыг үзэж харж бас байсан. Тэгээд даралтаа үзүүлээд мөн улаан загалмай нийгэмлэгээс бас одоо бид чинь зарим үед ус бас хамаагүй уухгүй өнтер гэсэн тэр халуун усыг нь өөснөл тэгж байсан. Тэгэхэд нөгөө болохгүй одоо энэ хүн бол энэ хүн та нар бол нэг өдөрт нэг 3 стакан ууж байгаа чинь тэр гэсэн юм тавиад ихгүй л юм байна гэдэл тэгж байсан. Тэгээ өсөглөн бол яг хуу 8-ныхаа өдрөөс 9-ний өдөр хүртэл хүмүүс нэмэгдээд нийтдээ бол 33 хүн болсон байдیں۔ Тэр 33 хүн одоо нэрийг мэдэхгүй юм Сүхбаатар аймагаас 9-ний өглөөний онгоцоор бууж ирээд би энэ өсөглөн чинь нэгдмээр байна гэж орж ирж байсан нэг залуу байсан гэдгийн тэр нэрийг нь бол мэдэхгүй тэр өөр тийм нэг залуу байсан гэдгийг тэр 33 хүн байсан байлгүй. За нөгөө талаас бол бас нас өдөр төрөөгүй ч гэсэн бас дэмжиж өсөглөнд оролцъё гэсэн хүүхдүүд ирсэн. Тэрний нэгийг нь одоо санаж явахад энэ Көгшөөзан Бат хоёр ирж исэн байдгийг би сууйда өсөглөн сууй би та нарыг дэмжиж байна, ах нарыгаа дэмжиж байна, би тэмцэе энэ төр гэж яриад нэг хүүхэд ирж исэн. Тэрийг бол дорлогж явж арай залуухан байна, хүүхдэрээ байна. Энд чинь насан туршид хүмүүсийн суудаг юм. Тэгэж гиз дотор чинь өвдөн муудан энэ чинь өсөглөн суугаас өмнө одоо нэг хүүхдтэйгэл арга цааж авахгүй юу? Суулгахгүй тулд. Тэгэхээр насан туршаагүй хүүхдийг бас суулгалаа гэл болохгүй ш тэр чинь бас. Монголын хамгийн анхны өсөглөн бүтэн 3 өдөр 2 шөнө үргэлжилжээ. Энэ хооронд янз янзын юм талбайд болж байлаа. Эмэгтэйчүүдийн баяр Мартин 8 тохиосон болоод ч тэрв эгчүүд энэ талбайд олноороо ирцгээсэн гэдэг. Мэдээж бүгд тэднийг дэмжээгүй. Монголчууд хизээ ингэж өлсөж байлаа. Муу ёрын залуус юу зөгнөөд байна? Тэднийг шалгахын ачвал таарна. Төр төмөр нүрээ харуулах хэрэгтэй гэж цээжээ дэлдэгсэдч байлаа. Гэхдээ л цээжээ дэлдэгчдээс залуусыг сэтгэл зүрхээрээ дэмжигчд нь хавьгүй олон байжээ. Тиймдээч энэ тэмцэл амжилтанд хүрсэн. Цугласан олны дунд лам хуургууд цөөн боловч байжээ. Гандан дэгчлэн хийдийн ламнар ирж ном уншиж бурхандаа даатгсан төдийгүй санаанд оромгүй нэгэн ховрог сэтгэлээрээ хурч ирж өлсгөлэн зарлагчдад улаан зангаа зүүж өгсөн гэдэг. Тэр хүн бол Монголын сүсгтнүүд бишрэн шүтдэг Бакула Рембүчи багштан. Бүр хожим түүнээс хэн нэгэн та яагаад энэтхэгээс Монголд сууж байсан элчин сайд дипломат хүн атлаа тэр талбайд очисон юм бэ гэж асуухад үүнд миний хашиж байсан албан тушаал хамаагүй. Би бурхны ховрог хүн хэн ч бай түмэн олны төлөө амиа зольж байхад бурхны шав түүнээс холуур өнгөрөх ёсгүй юм гэж хариулж байжээ. Өлсгөлэн зарлана гэдэг үнэхээр л амиа золиослж буй хэрэг. Талбайд өлсгчд бол тэртээ тэргүй зорилгоо ухамсарлаад сэтгэл шулуутсан ус. Харин тэдний арга гэр төрөл садна нь санаа зовниж түгшиж байсан нь гарцаагүй. Арцаа холбоонд бол гишүүнээр хэлсэн над шиг улсууд бол бас нэг миний адилхан бодолтой үзэлтэй тиймэрхүү нэг 30-аас мөн 20 мөн 30-аад зарим нь 40 хүрч ирсэн ч юм уу тийм насны улсууд ихэнх нь байсан шүү дээ. Тэгээ тэр утгаараа болохоор би энэ гишүүн энэ холбооны гишүүн энэ холбоонд бол эсний миний зорилго байгаа энийг биелүүлэхэд бол энэ өсөлтөнд ороход одоо миний хамгийн тав одоо над миний зүгээс оруулах хувь нэмрийн юм да гэсэн тийм бодол байсан. Тэр айж ичхийн талаар бол за мэдэхгүй би бол өөрийгөө нэг хайгаад ичээд байсан гэж боддгүй.
За энэ дээр бол нэгэнт бас нэг 30 гарсан хүүхэд гэж би өөрийгөө тухайн үед хүүхэд байсан гэж яриад байгаа ч гэсэн нөгөө талаараас 30 гарсан хүн чинь амьдралын утга учир гэж цаана ямар юм байдгийг гэдэг талаараас бага цагаа эргэлцүүрээд бодцсон байгаа ч л байгаа тэр насны хүмүүс шүү дээ. Тийм учраас нэг хуурамч нэгэн энэ нийгмээс л одоо ингээд салахгүй бол ер нь биднээс энэ Монгол улс гэдэг цаашаа байх ч юм уу гэдэг тиймэрхүү юм бас бодогдтол байсан. Тэр утгаараа ч гэсэн надад бол үнэндээ нэг өөрийнхөө өстөнийг утсан чинээ өчүүхэн юу лээ амиа болж бодоод ах нэг тийм бодол байгаагүй. Харин дараа нь олон жилийн дараа ч юм уу да бодож яхад бол аав ээж хоёроосоо би одоо уучлахгүй болгүй юу хэлэхгүй шүү дээ. Тэгээд бас их гинэн байгаа юм л да. Нуугаад ахаар тэр хоёр мэдэхгүй юм шиггүй. Тэгэл бид тэгээд талбай дээр очсон байх гэж Улаанбаатар даяар шуугаал хэлсэн шүү дээ. Тэгээ намайг ич арцсан холбооны гишүүн гэдгийг мэддэг байсан. Манай хүргэн ахыг ээж уусан маа. Хөөе нөгөөх чинь арай очиж суудсан биш үү. Тэгээ манай ах очаа гэсэн чинь яг нөгөө би сууж идэг. Тэгээ очаад хэлдэг. Тэгээ эхний шин тэр 7-ны шин чинь бид нас чинь бас бэлтгэл муутай ер нь анхны юу шүү дээ. Тэгээ туршлага байхгүй суудсан. Кино үлдэрийн бид нас нэг юу өгсөн. Эски өгсөн. Нөгөө эскигээд нөгөө хүүтийн юу чулуун дээр чинь дэвсэл тэрүүн дээр чинь зэрэгцэл хөвтчихсэн. Хамгийн захт нь би тэгээ миний хажууд бошигдохоо байсан сандх юм. Ямар уцтай вэ? За би чинь нэг юм өдөн хүртэх өмсчихсэн. За аавынхаа нэг үстэй хороомон гуталтай. Тэгээ биднээсээ тэр талбай дээр нөгөө үнсэлтэд зорлоод очиход хүмүүс энэ тэндээс манай салбар зүйл ингэ шүүдчих нь ингэ хэрэгтэйсчих нь янз бүрийн тусламж юм хэрж ирсэн. Надад тэгээд харин нэг том хэн ч өгсөн мэдгүй нэг тийм юу гэсэн. Нөгөө шүүб. Тэгээд өссөн нөгөө юу готлоод гэжтэй. Дихтэй гэдэг баха. Тийм юм бас хүн оноод өгчихсэн. Тийм юмгүй нөгөө дан юутайгаа бол өдөн хүртэхдээ бол талбай дээр шөнө төлдөж өглөөсөн баг л та. Тэгээ ихний шин чинь бид нус задгаа тэгэж унтчихсан. Тэгээд бошигтгоо надад хэлсэн маа. Ойлоо нуруугаараа ингээд наалдаа төвтөр даардгүй ингээд. Тэгээ ойлоо нуруугаараа явцсан. Би хамгийн зах төвтөж байгаа юм чинь цаад нөгөө нэг тойрц уусуудыг чинь би хараад төвтөжсэн. Тэгэхэд нэг эмээг би санддаг. Биднээс рүү хараад хитэн цаг уулсан баг хөрх юмт. Тэр эмээг би харж явах хооронд хөрх манай институтийн цаагаар өглөө болтол явсан байдаг. За тэгээд 9-ний өглөө яг тэр ороо чинь өсөлт буусан шүү дээ. 9-ний өглөө намайг харин хүн дуудаж чинь гээд. Тэгээ би яасан чинь хин намаа дуудсан төлөөгээд яваад утсан чи манай аав харин өөрийнхөө нэг хөдөө өгтөө өмсдөг янгэрдэл тэрийгэ барьцсан өөр хэм зогсож байсан. Тэгээд бид нас чинь тэртээ дөрвөө төрөө хэллээ шүү дээ. Хүмүүс зөндөө их дулгаа хувц мөвцөгдсөн байсан. Тэгэхээр бол би аав зөө хэрэггүй аав гэдээ явуулсан. Тэгээ аав гэртээ очиад нэг хуулаад байсан гэсэн надад араас нэрээ байдгийг. Тэгээд тэр үед чинь бас байдал яаж хаашаа ирэх нь тодорхойгүй л байсан шүү дээ. Бид хэдийг за хамгийн сайнаар бодоход бол 20 байсан баг тийм ээ. Ганц хотогт бол ер нь өрөөсөө бэлтгэсэн байсан гэсэн тийм яриа байдгийг. Тэр ч үний юм шиг үл. За энэ бол хамгийн одоо хүнлэг вариант шүү дээ тийм. Өөр нэг юм гэх юм бол бас нэг боломжит одоо төр засгийн зүгээс хийх алах нь болохоор ер нь нөгөө таньман шиг одоо тэрнээс чинь нэг жил хүрэхгүй өмнө таньманд чинь нэг амжих юм боллоо шүү дээ. Тим маягаар бас нэг танкар дайрах юм уу. Тэгээд тэрвээ танк нь олдохгүй л яах вэ нөгөө зэрэгээ оруулах гэсэн хэм мэдхүү. Гэсэн нэг иймэрхүү хувилбарууд яригадаад идэв байсан. Өлсгөлн зарлагчдын эхний шаардлага намын төв хороог огцруулах, ардын төр хурал байгуулах гэх мэт хавьгүй өргөн хүрээтэй байжээ. Харин үйл явдлын өрнөл дунд тэмцэгчдийн шаардлага ганцхан болж өөрчлөгдсөн байна. Тэр нь Монгол ардын хувьсгалт намын төв хорооны улс төрийн төвчөөг бүрэн бүрэлдэхүүнээр нь огцруулах. Сүхбаатарын талбайд өлсгөлн зарлагчдаас улс төрийн төвчөөнд илгээсэн энэ удаагийн шаардлагадаа тэд ард түмнээ ядууруулан улс орноо асар их өрөнд унгаагаад байгалийн баялгаа цөлмөн дээрэмдэж шилдэг хөвгүүд огтоо хэлмэгдүүлэн ялт ажиллагаа байнга үйлдсэн өнөөгийн намын төв хорооны улс төрийн төвчөөний гишүүдийг бүрэн бүрэлдэхүүнээрээ нэн даруй огцрохыг шаардаад
амь насаараа дэнчин тавьж байгаагаа мэдэгджээ. Яг үүний дагууч үйл явдал цааш өрнөсөн. Харин хэн энэ өрнөлийг санаачилж, хэн эсэргүүцэв гэдг нь өнөөгийн үеэс эргэн харахад сонин. Нийгэм бол асар хүчтэй тийм бүжгнаар руу орцсон. Тэгээ байжсэн телевиз дээр уулзъя гэсэн ийм юм яригч байна. Одоо энэ өлсгчдийг төлөөлж одоо цөөн хүн явна гэж ийм яриа болсон. Тэгсэн дэндээс бид нар дотор ярьж байгаа Батүл би галсан дорж бид гурав ингээд явахаар болоод тэгээ Монгол телевиз дээр бид нөгөө нэхийдэл эсхий готолтойгоо ийм юмнууд хүрээд ирсэн. Тэгсэн сайд нарын зүйлийн дарга байсан Содномгой одоо талигач болчлаа да цэрэнд орж гэж сайд нарын зүйл ярфрант байсан цэрэнд орж байгаа. Өшөө хэд хэдэн хүмүүс байсан. Тэгээ одоо бид гурав ингээд телевизээр шууд нэвтрүүлэг явуулаад уулзаад ямар учраас ямар шаардлага тавьж байгаа, яаж байгаа тухайга хэлсэн. Уртлаас Содномгой тэргүүтээ улсууд яагаад энийг хүлээж авах боломжгүй тухайга ярьсан. Тэгээ тэр яриа бол олигтой яриа болдгоо ингээд тарцгаасан. Тэгтээ тэр үед нэг юм болж байгаа юм. Ингээд бидний телевиз рүү аваа явж байгаа хооронд Батүл тэнд нөгөө өсгөн залж яхад Батүл буш буруу хараа суугаад нэг юм бичээд ирсэн. Тэгээ тэн дотроо Батүл нөгөө нэг улс төрийн товчоо огцрохыг шаардж байна гэсэн тийм юм бичээд ирсэн юм байна. Тэгээ яг телевизээр ярихтаа Батүл бид улс төрийн товчоо огцрохыг шаардж байна гэж яриад байдаг. Тэгээд буцаа талбайдар хүрээд ирсэнгүй чи юу бол Батүл ээ? Нөгөө бидний тавьсан шаардлага болсон юу улс төрийн товчоо огцор болчих. Гэсэнгөө Батүл наад нөхцөл байдлыг чи харахад бол одоо айгүй хүнд шаардлага байна. Ингэхээс өөр арга байхгүй. Симэр. Тэгээ яг тэр үед бол ингээ өсгөн зарлцсан байхад бол одоо ингээд онц байдал тогтоох гэж нэг нь зарлиг гарах гэж нэг нь зарлагын төсөл хэлэлцэж нэг нь одоо цэргийн ангид бэлэн байдалд орчлоо. Тэр чинь яг 89 онд жил шахуун өмнө Бээжинд динамины талбай дээр юм болоод бүгдийн танкаар дайраад ингээд одоо тэмцэгчдийг дарсан ийм юм бол одоо хүмүүсийн тархинаас гараагүй байсан. Тэгтэл одоо бид нэр өлсөж цангаж сууж байгаа хүмүүсийн дунд тийм мэдээлэл их орж ирж байсан байхгүй. Ингээд дөрвөн талаас нь ингээд орж ирэх гэж нэг тэндээс цэргийн хөдөлгсөн гэн эндээс ингэсэн гэн одоо ингээд дайраад гарахын гэн тэгээ энэ дотроос гарахын гаргаад үлдээх гэдэг ингээд дараад ингээд дуусгах юм гэн гэж. Тэр нь бол бас тактикийн чанартаа сандраад айгаад хаяад гараад явах болов өлсгөлгөө зогсоох болов гэж бодож ирсэн ч юм уу. Тиймэрхүү юм байсан. Тэгээ ер нь бол энэ бол хүлээж авахгүй хоёр талын ийм явсаар байгаад одоо ингээд гарцаагүй том өргөлдөнд хүрэх юм байна. Тэгэхээр зэрэг энийг шийдэл гаргадаг хүмүүсийн л өөрчлөлөө л дээ. Сайдны зөв тэр их хурлаар яах вэ? Улс төрийн товчоо огцруулъя гэдэг шаардлага ер нь тавхан зүйтэй гэж би бодоод энэ төргээд. Тэгээд Батүлтэйгээ жаахан төр таар гээд муудалсан. Тэгээ байж тал орон дахиад одоо хилцээр эхлэе гэж байна. Гэсэн. Дахиад бид гурвыг аваад ордон руу орсон. Тэгсэн ордны нэг давхрын тэр уулзалтын одоо өрөө байдаг. Тэнд ороод ирсэн баахан хүмүүс байна. Тэгсэн шинэ дэвшил толгойн төлөөлөгчд, арчилсан социалист толгойн төлөөлөгчд тэгээд одоо цахилгаангой, бямсрангой чимд дарга. Тэр телевизээр орчин уулзахад үндэсний эх оронч фронт гэж бас нэг хэсэг хүмүүс тэр үед бас яваад идэг байсан. Энэ зохиолч Хуушаан, энэ их хурлын гишүүн Лүндэ Жанцсан дэргүүтэй тэр нөхдүүд байжсэн. Орон уулзалт хэлцээр дээр бол тэр байгаагүй зүгээр шинэ дэвшил толгой, арчилсан холбоо, арчилсан социалист хөдөлгөөний баахан төлөөлөгчд. Тэгээд яриа хөөрэ болоо явцсан чинь улс төрийн товчоо огцрох асуудал гол нь яригдээд тэгээд Батүл өвтөр дахиад муудалцж байгаа. Чи энэ зохицуулах зүйлийн гаргасан шийдвэрийг яагаад ингэж өөр тийшээ эргүүлж зүтгэж байгаа юм бэ? Нэгдүгээрт чи ганцаараа шийдэл гаргаад. Хоёрдугаарт энэ ийм улс төрийн тэмцэл хийхэд бол энэ бусад улс төрийн дэмжижсэн хүчингүүд бүгд татгалзсан байхгүй энэ гэрэг дээр чимээг алга болсон. Тэгээ хилцээр болохоор эдгээр чи ирээ суучдаг. Тэгээд энэ хилцээрийн уур амьсгалыг өөрчлөөд өөр тийш наваад өгчдөг. Тэгээд тэмцэл яг улс төрийн тэмцэл гэдэг тэгэхээр алга болчдөг. Тэгээ шийдвэр гаргах болохоор зэрэг ингээд баахан хүмүүс авч ирээ та нар өмүүлээд өгдөг. Арчилсан холбооны зорилгыг өөрчлөөд байна гэдэг. Муудалцлаа. Орлогж байгaalсан дорж бид нар нөгөө тэр телевизийн шоутай ярилцлаганд орох гэж явж байхдаа бид орлог галсан хоёроос нуугаад яг л тэр хоёр бүр хатуу эсрэг үзчихсэн.
тийм байхгүй гэдэг. Тэгээ нуугаад тэр үгээ бичиж байгаа юм л да. Нөгөө улс төрийн товчоо огцрох асуудлаар амь насаараа дэнчин тавьж яана гэдэг чинь. Одоо тэр үгэнд би тэр гараараа бич явж байгаа зүйл маань. Тэгээ тэрийг тэр хоёрт үзүүлэхгүй. Тэгээ нөгөө телевизэд шууд явж байгаа. Тэгээд телевизэд яваад ороход бид нар ч нөгөө гадаа гүйтэнд хөвтөж явж байгаа нөгөө халуун газар яваа орцсон. Бөөн телевизийн гэрэл одоо нэг шиг ингээд шаардчихсан. Тэгэхээр чи нөгөө хүүтэнд төвчээс улсууд чинь шууд л хоолоо молоо сөөгөл аргаал явчихдаг юм л л. Тэгжээс ийм мэдэгдлээ уншчихлаа. Нөгөө галсан төрлөг гэдэг чинь бол намайг яг тийм ямар нэгэн мэдэгдэл чинь ч гэж бодоагүй байхгүй та. Тэр хоёртойгоо ч ярихгүй суугаад байгаа юм чинь. Тэгээ нөгөө мэдэгдлээ тийм захирцсан тийм хоолоогоор сөөнг хоолоогоор уншаад. Миний анзаархад бол содомгоод ихэд айгүй цочсон шиг санагддээ. Яг тэгвэл нөгөө шал өөр шаардлага тий гинтгэл улс төрийн товчоогод ердөөл цөөхөн дүнлүү байгаа чиглүүлчихгүй та. Энд чи их хүнд байдалд оруулсан байхаа гэж би бодоод байгаа. Тэгээд тэр чин нөгөө телевиз ярилцсан тэр миний мэдгдлээс болоод тэгсгээ завсралчихгүй юу. Тэгээд завсралахаар одоо бөөнөр нөгөө хөсгөний ард ороод л уулзгаал тэгсэн чинь содомгоо ямсрангоо тэр шиг санаад байна. Юун товчоо огцруулаад явчихваа тэргээд ингээд. Гайхаад ингээд. Гэтэ их мэгдсэн байдалтай байгаад байсан. Тэрийг би их анзаараад байсан. Ялангуяа содомгоо. Тэгээд л шаардлага тэгж л тавигдсан. Эртэл. Ер нь бол тэнд бол миний л тийм санаачлага одоо зөнхөлсөлтөө. Галсан дорлог хоёрын одоо миний хараар хэрэлдэж байгаа зураг байдгийг штэ. Би голлоо суудсан байсан. Тэр хоёрын тэр хэрүүл юунаас тэр хоёр намайг араас чи наад нэг балиар болцлоо балиар тийм юу улс төрийн төвчөө яриад байгаа гэсэн тэр хэрүүл болоод би сонсоогүй юм шиг гүрийгээд урагшаа хараа суугаад байгаа тэр байхгүй юу. Тэр хоёр намайг араас загнаад байгаа л хэрэг шүүтээ. Улс төрийн төвчөө огцорч байгаа. Шийдвэрээ гаргачлаа, сая зарлчлаа. Одоо ингэж байна. Та нар одоо өсгөлгөө зогсоо гэсэн ийм агуулгатай юм ярьсан л да. Тэгээ би Батуул хэлсэн. За Батуул чи хувийн шийдвэрээр хэлээ. Бид нар зогсоолсон зүйлийнхаа шийдвэрээр явъя. Дээрээс нь энэ орж ирж өмүүлээд байгаа энэ олон улсууд чинь бол ширээний ардл болохоор хүрээд ирдэг. Яг улс төрийн төвчлөлд алга болчихдөг юм аа. Ийм улсууд чинь бол одоо арчсан холбооны тэмцлийг одоо утгагүй болгоод чи тэр тэгвэл тэрийг өсгөлгөө зогсоо галсан дорж өтөр гарлаа. Бид талбай дараа буцаж очив. Тэгээ төр завсарлсан чинь Батуул гарч ирээд лгөө тэгж болохгүй ингэж болохгүй гэж баахан юм яриад. Тэгээд баахан ярьж байгаа талигаш галсан дорж өтөр ярьдаг. Яах вэ гэж. Хэрвээ өтөр буцаж очиж суучих юм бол тэр өсгөл буухгүй. Тэгээ ер нь ярьж байгаа за Батуулын ярьж байгаа хүлээж авах нэг юм байна. Юу ихтэй зэрэг одоо эднэрийг нэг үсэн төлөх цаг болсон. Одоо бол магадгүй хэн нэг нь үлдэх юм бол тэгээд бид нар өдөр болгоо эднэрийг огцруулаад ичдэг. Одоо ерөөс энэ бүрэлдэхүүнийг нэгүсээ болох хэрэгтэй. Энэ бүрэн бүрэлдэхүүнээр огцор гэдэг шалтгаанаар. Тактикийн хувьд бол нэг хоёрдугаарт бол тэр их хурл засгийн газар тэр ард их хурл хайдны зүйлийг огцруулах эсэх асуудал бол тэр хүмүүсийн шийддэг асуудал шүү. Үнэхээр энэ улс төрийн төвчөөний шийддэг асуудал шүү дээ. Улс төрийн шийдэл энд л гардаг. Тэм учраас энийг ингээ хийгээд. Тэгээд нилээд ярьж одоо галсан дорж өтөө зөвшөөд за энийг хүлээж авъя даа шиг. Тэгээд үнийг хэлэхэд бол цаашаа ингээд явсан бол шууд одоо том конфликт үүсэх байсан л да. Тэнд цусч ус байсан байж магадгүй. Үүнээс цааш түүх цаг хормоор өөрчлөгдлөө. 1990 оны 3 дугаар сарын 9-ний орой улс төрийн төвчөөг бүрэн бүрэлдэхүүнээр нь огцруулахаар шийдвэрлснээр Монгол Ардын хувьсгалт намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга Монгол төрийн тулхтай зүтгэлтэн Жамбим Батмүнх зарлав. Сүхбаатарын талбай төд удалгүй айдсаасаа салж баярлаж хөөрсөн ард түмний хөлд дарагдлаа. Ялалтын тэр торгон агшинд өлсгөлн зарлагчдын дийлийнх нь баярлаж догдолж байсан бол өөрсдийнх нь эхлүүлсэн том үйл хэрэг замын дунд хүрээд зогслоо доо гэж харуулсах нэгэнч байжээ. Гэхдээ л энэ бол их үн цэнээр олдсон түүхэн ялалт байсан нь маргашгүй. Гарахтаа л айж ирсэн.
За одоо ингээд нөгөө тэр миний тэр саналыг эсэргүүцчихээс улсууд бид өсгөлөнгөө зогсоохгүй суул гэж үлээ. Үнэхээр ч тэгээд байсан. Гацсан дор дорлогч ерөн тэнд байсан улсууд тэгээд байсан. Тийм юм ярих юм бол үгүй яг тэр босоо явдал юм байгаас бид сууна гэдэг. Өсгөлөнгөө цааш нь үргэлжлүүлнэ. Тэгэх юм бол энэ чинь нөгөө өсгөлөн нийтээр босч явж чадахгүй шүү дээ. Яг өвтөр нэг хэсэг суугаа үлдчих юм бол тэр чинь яаж нөгөө хэсэг нь босоод явах юм тэр чинь. Тийм боломжгүй. Би тэгж явж байхдаа дорлогч болсон дорж ирлвэл шүдээ зуугаад суудаг юм чинь хүчээр босгоод аваад явна шүү л гэж хэлж ирсээр санаж байна. Тэгээ миний их бодож ирсэн юм бол одоо суугаад үлдчихвээ л гэж их бодож ирсэн хэсэг нь. Тэгээд яг талбайр гараад явталчин л одоо тент чинь нөгөө малгай шидсэн барьсан тийм ээ. Бөөн баяр хөөрөл байхгүй та. Тэгээд би очсон чинь бидний гарч очихч бараг өлсгөлөнгийнхэн босоод явцгаадсан ч байлуу та. Байсан санаад ордноос л гаргаад. Тэгээд тэрийг хараад нэг жоохон тайвшраад. Тэгээд нөгөө нийтийн баяр хөөрөл чинь болцсон байж хахад одоо би суулаа гэдээ одоо лав галсан дор дорлогч тэр суугаад үлдчих чадахгүй нь харагдаад. Тэгээ би тайвширсан байхгүй. Ер нь бол бид нар миний бодлоор бол тэнд бол яг зорьсонтой өрсөн гэсэн ойлголт бол байгаагүй. А гэлээ гэхдээ би бүхэл бүтэн нийгмийн тогтолцоог нурааж чадлаа гэдэг дээр би бол хашгирсан. Үнэхээр Монгол орн коммунист тогтолцооноос саллаа гэж хашгирсан. Энэ нь юу гэхээр бид нар нэг хоорондын тэр социалист нийгмээс тийм ээ салсандаа би баярлсан. Яг Өсөлтийн зорилгын талаар ярих юм бол бас бүрэн юу тавьсан зорилттой хүрч чадаагүй шүү дээ. Улс төрийн тавчаа огцрол тэгэл дууссан. Тэгээ одоо 20 жилийн дараа бол энийг ярихад арай өөр байна. Яг тухайн үед жишээлбэл одоо 20 жилийн өмнөх 3 сарын 9-ний ороо бол би сэтгэл маш гонсгор байсан. Байгууллагын гол зорилгыг тийм ээ биелэл өгөө тэгээд бид нас ялцлагаа баярлаад байх нь бол надад бол маш утгагүй санагдчихсэн. Нөхөн надад ч биш. Тэнд байсан нэлээд улсууд бас их дургуутсчил байсан. Манай нийгэм биднээсээ өөрсдийн хөгжлийн түвшин тухайн үед ч одоо ч ялгаагүй. Эннээс илүү хийлгэж чаддаггүй л байсан юм байна. Наа захын зүгээр юу шалтгаан яриа л да. Монгол жишээлбэл 90 онд уламжлалт эсэргүүцлийн хөдөлгөөн байсан уу? Тэрс үзэлтэн гэж байсан уу? Байгаагүй шүү дээ. Тийм биз? Тэгвэл Европ орнуудыг зүүн Европ орнуудыг аваад үзье тийм ээ. Чехийг аваад үзье. Одоо нэг хаавал гээл тэгээд ерөнхийлөгч нь болж байна. Польшид солидарность ч хэл байж байсан. Оросд жишээлбэл академик сахаров ч гэдэг юм уу. Гэх мэтэр бол тэнд бол тийм уламжлал байсан. Монголд байгаагүй. Тэгээ харин би одоо 20 жилийн дараа боддгийн. Тэр үед харин энэ хэмжээнд энэ өөрчлөлтийг хийж чадсан харин гайхамшигтай юм байна. Тухайн үед залууч байж тээ бас нэлээд экстремист байсан юм шиг байгаа юм аа. Ингээд заавалчгүй юм ингээд нэг тултал нь хийх ёстой гэсэн нэг тийм залуу хүний бадрангуй гэх юм уу одоо жоохон тэнэгдүүч гэх юм уу сэтгэхүү надад хүчтэй байсан. Тэр үед би тэгээ голоод тэрнээс болоод би чи арцсан албаноос тэгээ 90 оны 5 сард гараа явцсан шүү дээ. Дутуудууллаа гэд. Дутууд үлмэг юм болоод анаа хуйлдлаа барьтлаа гэд. Илчээрээ бэрсэн долтыг хэсгэн билэглийн хонхон ившгэрээ Батмагт дарга тэр улс төрийн товчоо оролд болно гэдэг ажлынхаа өрөөнд ороод улс төрийн товчоогоо цуглуулад за хэдийгээр улс төрийн товчоо хамтсан шийдвэр гаргадаг боловч би хувь хүний хувьд шийдвэр гаргалаа. Би огцрохоор хөдлөө биччихлээ улс төрийн товчоонд гэдэг ингээд тавьсан. Тэгээ манай нөхдөд ярьж байгаа та огцорч байгаа бүгдээрээ огцорё гэдэг. За тэгвэл шийдвэр гаргая гэдэг ингээд явцсан юм аа гэж ингэж ярьдаг. Тэгэхээр зэрэг энд бол ямар одоо нөхцөл байдлаар Батмагт дарга хандсан хүмүүс зэрэг зөвлөлтөө тус бол Батмагын дараах удирдагчаа томилчжээ, тодорхой болгочжээ. Тэрийг гаргаж ирэх гэж байгаа юм байна гэдгийг мэдэрсэн. Тэгвэл тэрний гаргахгүйгээр дараагийн үеэ гаргаж ирэх цоо шин одоо энэ юу тэмцлийн үр дүнд шин одоо төрийн удирдлага гаргаж ирэх нь зүйтэй. Бүгдийг зөвлөлтийн холбоо тусаар одоо заалгаад явааж болохгүй гэдгийг л мэдэрсэн учраас энэ алхмыг Батмагт дарга хийсэн юм байна. Тэгвэл Батмаг
ингэж өгөх гэж байна гэж мэдсэн бол магадгүй эн чинь одоо энэ айрын маяглаас хамгаалах нь бүгд байсан юм чинь Батбанк даргыг ямар нэгэн байдлаар хорлох ч юм уу ямар нэгэн арга хэмжээ авах байсан юм шиг байна. Тэм учраас Батбанк дарга тэрийг мэддэхгүй та нар одоо тэр засаг яаж ажиллах ёстой тэрийг яар гिचгээ суугаад байсан. Тэгээ яг хамгийн сүүлийн момент нэрэл үгээ хэлээл тэгэл шийдвэр гаргаад тэгэл улс төрийн төвчөө бүрэн бүрэлдэхүүнээр огцроод ингээд шинэ удирдлага гараад тэгэл өөрөөр хэлбэл зөвлөлтөө туссан удирдлаггүйгээр чиглэлгүйгээр Монголын улс төр өөрийнхөө замаар буруу зөвчгсөн өөрийнхөө замаар явах ийм нөхцөл байдлыг бүрдүүлсэн. Энэ утгаараа Батбанк дарга бол үнэхээр одоо энд улс төрийн холч ухаан үнэхээр гаргасан да. Нодон жилээс яг 20 жилийн ойтой тулаад ирэх үед л ерөөсөө манай шинэ ерөнхийлөгчийн зүгээс мэдээж том одоо энэ дээр үл төлөхөж өгсөн. Засгийн газрын төвшөнд энийг ардсан хувьсгал гээд яриад томьёолоод өгчлөө. Улсын хурлын зүгээс энэ үл ардсан хувьсгал байсан гэдгийг нэрлээд томьёолоод өгчлөө. Энэ дээр би одоо миний хамгийн бахархалтай юм бол үнэхээр бид бол нэг энэ үл хувьсгал байсан юм гэдгийг ингээд анх удаа бид 20 жилийн дараагаар төрийн төвшөнд үл энийг хувьсгал гэдгийг ингээд арай гэж одоо 20 жилийн дараа ингэж томьёолж энийг хувьсгал мөн гэдгийг ойлгож байгаа байхгүй. Ийхүү 20 жилийн тэртээ шинэ Монголын хувь заяаг тодорхойлоход эргэлтийн үүрэг гүйцэтгсэн анхны улс төрийн өлсгөлөн болж ардчилсан хувьсгалын бамбар болжээ. Тухайн үед дарангуулагч дэглэм ам бүхтэй хэвээр орссон юу ч тохиолдож болох эгзэгтэй цаг үе байлаа. Чухам энэ үед ам бие үл хайрлан түмэн олныхоо төлөө эрслэн боссон залуучууд бол манай үеийн баатрууд байсан юм. Тэдний нэрийг дахин нэг дуудъя. Бат үл, Бат цэнгэл, Бат бэлэгт, Бошигт, Галсан дорж, Дорилгожив, Жавхланд, Нинж, Эрдэнэбат, Энхбаатар, Оюун бэлэг. Харин одоо бол шинэ цаг үеийн ихэнх тохиолдолд амин хувийнхаа явцсуу зорилгод хөдлөгдсөн өлсгөлэн зарлагчдыг тоолоход бэрх болсон. Тэд өлсгөлөмгөгч тайван тэмцлийн хурц хэлбэрийг утга учирыг алдагдуулж, үнгүйдүүлж, үзэгдлийнх нь хувьд модноос гаргасан. Тэдний дэргэд 90 оны зоригтнуудын анхны улс төрийн өлсгөлэн Монголын түүхэнд хязээж арчигдахгүйгээрээ үргэлж үн цэнтэй байх бол